Сайн байцгаана уу? Тань мэдгүйг эхлэлээр уриатай. Зангаа ТV-гийн номон дурлагсад нэвтрүүлгийн ээлжийн шин дугаар эхэлж байна. За, өнөөдрийн дугаарыг надтай хамт хөтлөө явуулахар төвөгч судлаач доктор Бэлгүү ах студид хүрэлцэн ирсэн байна. Сайхан амарсан уу? За, сайхан амарсан. Өглөө нэмэнд. Өглөө нэмэнд. За, хоёлаа ээлжид одоо онцлж ярих номоо эхлүүлье. За, өнөөдрийн дугаараар ярих номын нэр бол 20-р зууны Английн нэрт зохиолч Жорж Оруэлл Амтны ферм гэдэг ном байгаа. Жорж Оруэллийн зохиосон. Бид хүний нөөц ба ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хялбарчлах, бүтээнжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 100,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95% хангаж ирсэн үндэсний компани юм. За, энэ номыг танх хэзээ уншчихэ? За, би энэ номыг нэг 26 наснд уншиж ирсэн юм байна. Аа, за. Эхлээд нэг Монгол дээр нэг уншаад, тэгээд дараад нь Англиг нь авч нэг харцалсан. Аа. Тэгээд ер нь бол 20-р зууны хүн төрөлхтний сэтгэлгээнд бас их том өөрчлөлт орсон, нөлөө үзүүлсэн. Аа. Том бүтээл л тий. Жорж Оруэллийн бүтээл бол. Тэгэл яг хөө манай хөр ер нь их хамгийн нөлөө үзүүлсэн нь бол ер нь зөндөл олон ном байгаа. Аа. Тэгээд Амтны ферм 1984 энэ хоёр бол маш их тийм нөлөө үзүүлсэн байгаа. Дан ганц Английн одоо 20-р зууны Английн нийгмийн байдлыг одоо үзүүлсэн гэхээс илүү дэлхийд дахинд алдаршсан юм одоо өгчэрсэн одоо нийгмийн тогтолцоог одоо ёгтолж шүүмжилсэн шок ошин хэлбэрээр одоо дүрсэлж бичсэн юм зохиол байгаа. Тийм. Ер нь энэ нийгмийг харуулсан гэвэл одоо Жорж Оруэлл байна. Чодер Драйзер байна. Аа. Одоо 100 жилийн ганц харлаар бас л амар нийгмийг харуулдаг шүү дээ. Аа. Оруэллийн амтны ферм бол ер нь бол хүний нийгмийг маш сайн гаргасан байдаг. Аа. Даа айлангуяа Жорж Оруэлл энэ дарангуйлын тогтолцоотой нийгмүүдийг аа маш тийм шогч маягаар бөгөөд ёгтлон харуулсан. Тэ одоо ном бүтсэн түүхээс одоо үзэгчдэд танилцуулахад Жорж Оруэлл нь өөрөө энгийн одоо гаралтай одоо гэр бүлээс одоо гэр бүлт мэндэлсэн. Тэгээд 1903 оны 6 сарын 25-нд Британь болон Энэтхэгийн хойд хэсэгт орших Бихар Можийн Мотихари хотод төрсөн. За эцэг их нь бол түнд Эрик Артур Блэр гэдэг нэрийг бол хайрласан. А сүүлд бол уран бүтээлийн нэрээр нь Жорж Оруэлл гэж одоо гарч хүмүүст их хүрсэн байгаа. Тий. За тэгээд зарим одоо улс оронд бол Оруэллан гэдэг юм үзэл гэж бас барууны улс орнуудад бас яригддгийм билээ. Одоо тэр нь одоо юу гэсэн үг гэвэл Жорж Оруэллийн одоо уран ном зохиол туурвдаг одоо зохиолын хэлбэр нь бол дандаа юм нийгмийн одоо тий дарангуйлын болохгүй байгаа одоо шүүмжилсэн одоо юм хэлбэрээр одоо 1984 амтны ферм гэх мэт одоо зохиолуудаар бол алдарсан учраас Оруэллиан гэдэг бас юм үзэл баримтлаас дэлгэрсэн юм билээ. За ном бүтсэн одоо санаа гэд ярьвалаа. Оруэлл нь өөрөө юм Франц Парис гэх мэт орнуудад одоо маш олон жил одоо зүгээр энгийн одоо ажил хөдөлмөр эрхэлж баг цалингаар ингэж бас амьдраад за тэгээд тухайн үеийн 20-р зууны нийгмийн одоо тэр ядуу хүмүүсийн амьдралыг маш их ажигласан гэж байгаа. За тэгээд ерөөдөө ажиглаж амьдарчгаад одоо яг энэ нийгмийг одоо шүүмжилсэн цохолоо бичих одоо сэтлэн төрсэн гэх үү те. Тэгээд амтны ферм гэж нэрлсэн. За ферм доторх ан амтд гэнэ. Ер нь бол ферми амтдуудаар одоо төлөөлүүлж одоо цохол гол дүр болгож үтсэн. Тий. Их Британь бол ер нь бол маш том колонитой улс. Ер нь дэлхийн томоохон том гүрний таанд орж байгаа шүү дээ. Ер нь бол их том гүрэн. Ер нь дэлхийн 3 том далаад өрсөлдөгчгүй дангаар колон байгуулж ирсэн. Тийм болохоор зэрэг Британь бол ер нь их том гүрэн. Дэлхийн нийтийн хэл бол ер нь Британь буюу Англи хэл болж
хуурсан. 1947 он хүртэл ер нь Энтэг Британий колон байсан. Тэгэхээр британчууд бол ер нь бол Энтэгт бол ер нь маш том байр суурийг эзэлдэг. Тийм байсан байгаа шүү дээ. Тэгээд тэнцээ колончлогчдын одоо суурсан ард түмэн одоо Англи, Шотланд одоо Уэльсийн суурсан ард түмэн тэнцээ бас эзэн эрхээ эдлээл амьдарч байгаа шүү дээ. Тэр үед бол харин төрсэн байгаа шүү дээ 1903 онд төрсэн Британд. Тийм байна. Ер нь энэ нөхөр өөрийнхөө яг төрж өссөн энтгчүүдийн амьдралыг бас их ажиглаж ирсэн. Энтгийн ард түмэн яаж амьдарч байгааг. Тэгээд ер нь засаглал гэж юу вэ? Ер нь анх энэ засаглалын тухай бол ер нь эртний Сэргэн Мандалтын Италийн алдарт одоо зохиолч Никола Макиавелли Дэдис гэдэг тийм зохиолороо харуулсан байдаг. Энээс хойш ер нь нийгмийг харуулсан олон бүтээл төрөл гарсан. Харин Жорж Оруулын амтны ферм бол ер нь маш том одоо бараг ер нь өөрчлөлт оруулж гарч ирсэн. Зөндөл олон нийгмийг харуулсан зохиолууд гарч ирсэн л тай. Тийм болохоор зэрэг энэ амтны ферм гэдгийг одоо өөрөө маш олон жил ер нь бодож тун бор ингээ тунгааж ээж эргцүүлж ээж зармыг нь дарж арилгаж ээж гүйн болсонгүйгээл урж хайчаал дахин шинээр бичиж ээж тэгжээж энэ бүтээлээ гаргаж байгаа. Ер нь их нол ер нь бол удаан ноцолцсон гэж тийм түүхэн тэмдэглэсэн байгаа шүү. Жорж Оруулыг өөрөө бас яг тэр Их Британий засаглалын үед одоо колоничлалын үед бас яг байсан хүний хувьд энэ зохиолыг бичгэд бол өөрийнх нь биеэр болон тий нүдэнд нь харагдчихж байгаа тэр байдлаас их төхөн болсон баг л та. Ер нь юм байдаг шүү дээ. Том нь бага ядтгэн бол загасны ёс. Дээдс нь дооцоо шулдаг нь засгийн ёс гэдэг үг байдаг шүү дээ. Яг энийг бол ер нь зөв утгачлан гаргаж ирсэн. Орвол бол ер нь засаглал. Засаглал гэж юу вэ гэдэг дээр маш их одоо нарийн учрыг нь гаргасан. Тухайн үед өөрийнх нь амьдарч исэн үед бол он жилүүдэд бол ардчлал, хүний эрх, шударга ёс бүрэн биелгэхэл хараахан цаг нэрээгүйсэн шүү дээ. Ардчлал, хүний эрх одоо тэ шударга ёс ч нь бол. За яг хөө Америкт байсан ч биш. Үгүй ээ. Америкч гэсэн хөгжүүлэх гээл зовжил байсан. Хамгийн ардчлалыг хөгжүүлж байгаа үлгэрчийн орн гэдэг Америкч нь. Жорж Оруулын амьдарч исэн он жилүүдэд бол ерөөсөө арчлаа бүрэн утгаар нь гаргаж ирч байгаас. Арсангийн үзэлч гэдэг юм уу? Ялган гадар утгах расизм ч гэдэг юм уу? За тэгж хэл Их Британь бас яг л мөн айлах. Яагаад үлдэх чинь колон тавиагүй байгаа юм чинь ер нь колоний яамтай, тэнгисийн яамтай, далай тэнгисийн яамтай. Маш их ер нь эзэн эрхтэй байсан шүү. Дэлхийн 2 дугаар дайн хүртэл 45 он хүртэл Британь дэлхийн дахин дэр нь бол их эзэн эрхийн зантай байсан шүү. Ингээд энэ амьдралыг яах вэ гэд. Томас Мор Сэргэн Мандалтын алдарт зохиолч Утопиа арлаа биччихэд байхад нөгөөтх нь бол инээс өөр ингэж арт түмний сэтгэлд нөлөөсөн хүндрэлтний сэтгэлд бас хүрсэн тийм бүтээл бас хараахан бас үгүй зөндөл байсан л та. Гэхдээ Утопиа их нөлөөлсөн байсан. Тэгээд нөгөөтч нь амтны фирмэ. Animal Farm тийм ээ амтны фирмэ одоо бичигээд. 1945 онд бичсэн. Амтны ферм. За энэ зохиол бол ферм доторх амтны амьдралыг харуулна. А тэгтээ фермер одоо магадгүй одоо улс орны төлөөлүүлж ард түмнийг төлөөлүүлж байгаа удирдахч нарыг төлөөлүүлж болгож байна. Ноён Джонс гэдэг нэг хүн байдаг. Архичин. Танка. Тэн өөрийнхөө фермийн амттай их зовоодг. Орж ирээл зүгээр өстө нэр гахаануудаас та чарлуутал өшгөлөөл. Архны шилээр цохоол. Тэ нөгөө тахаануудаа үргээ гээл. Дайл өндөгнүүдийн өөрлөөл. Эсвэл зүгээр шууд нэг өндөг нь авснаа нүдэн дээр нь хаглаал уугаал. Нааны сайхан шараад альчээ гээл. Ер нь бол их тийм тогшин эзэнтэй. Залах уу тий? Тий, залах уу. Тэг айл өрөөсөө ер нь олоо унтчлээдчлээд гарч ирээл нөгөө үнэн мөөрөн гутн өхөр мөөрөн гутн чи одоо яаж байгаа юм гээл одоо цохож өшгөлөг бол байдаг асуудал. За яг юу хадлан тийжээ ингээд хураахгүй тий. Тэгэхээр нөгөөд үлдэн тий. Хадлан байхгүй юм чин одоо яаж онд орноо. Цаг хугацаа өөрчлөгдөд удирал солигдно.
одоо яаж амьдрнаа? За яг ийм хэцүү үед эзэнстэй баян гарахтана. За ийм хэцүү үед тэднүсийг нэг удирдахч гаха, хөгшин гаха дууддаг. Хөгшин мажор 12 настай. Тий, мажор. За яг амьдны насаар бол 12 л доо. Тий, тэгэхээр хүний насаар бол маш хөгшилсэн гэсэн. Маш их хөгшилсэн гэсэн үг. Тэгэд мажор бүгдийн дуудтай. Миний юунд хүрээд ирэч гэдэг. Одоо тий, фермдаа ингээд нууцаар хуйлт цааж байгаа байхгүй. Та нар одоо ингэж зовж амьдарч ясны оронд цөмөрөө эзнээс хэлье. Ер нь бид нар одоо дарлуулхаа байли. Яг ингэж хэлдэг. За тэгвэл одоо яах вэ гэнэ? За жишээ нь бүх өхөрнүүд наашир. Үнэнүүд гараад ир. Таануусын сүү дахиж хизээч зарахдаггүй. Таануусын тугалнуудаас сүү гэж юм болооч аа. Ноён Джонсол. Дахиж хизээч ингэж булаалахгүй. Та нар эсвэл булаалахыг хүсэж байгаа мó? Үгүй ээ. За бүх хаанууд наашир. Сноубол нааша ураад ир. Одоо цасан бөмбөг. Нэг цаган хаваа шүү дээ. Чи бол миний хамгийн ихтгэлт анд минь байгаа юм. Чиний туслах чинь хий. Наполио. Ана алга хаа. За ингээд та нарт бүгд бүх хаануудаа хэлгээд та нар дахиж хизээч алагдаж, нядлагдаж, нядлагааны хоол хүнсний тийм ээ. Хүнсний нөөцсийн бэлтгэлийг болцгоо байхгүй. Бүх хаанууд түрээд. Бид нар ингэхгүй. Таануусын ноос ноолыг дахиж хизээч зулгаахгүй, хураахгүй. Та нар яг өөр хэн дураар байна. Бүх тахианууд өндгөө дахиж хизээж хулгаад алдахгүй. Эзэн Джонст хизээж идүүлэхгүй. Та нар хэд өндгөлдөг үлээ? Хитэн дэг дэхи болдог үлээ. Та нар энийг ирэх биш бодож байгаа. Тийм болохоор зэрэг. Цөмөрөө энэ Ноён Джонсыг солие. За ингээд нөгөөдөл чинь эзнийхээ эсрэг нэгддэг. Амтны ферм бол анх бол эзэмшлийн ферм гэдэг нэртэй байсан. Тэр нь болохоор ноён одоо эзэн Джонсын одоо эзэмшлийн ферм. Тэгэд бид нэр одоо энэ эзэмшлийн фермийг болиулах хэвээр. Тий. Амтны ферм болох хэвээр гэдэг. Бид нар бол одоо энэ өдөөж өгч юм л да амт. Тий. Одоо ингээд энэ хүний эзэмшил биш. Бид нар өөрсдийнхоо байх хэвээр. Бид нар яаж ч төрсөн юм. Бид нар ингээд нэг төрсөн юм чинь яаж ч бид нар амьдрах гэж төрсөн. Зүгээр амьдрсан шиг амьдрэ. Хөгшин мажор бол одоо 12 настай. Ерхийдөө ингээд өөрийгөө би ингээд хөгширч байна. Аа тэгээд дараа үлдчихэж байгаа амьттай бас бодчих нь шүү дээ тэр хүн. Та нар одоо энэ хിവэрэ байх юм уу? За би бол миний бие бол ингээд хөгширч байна. Хөгшрөөд яах юм? Одоо Хөгшин Джонс бол намайг ядлагаанд орол ингээд аваа явна. Аа миний дараа одоо та нар энэ амьдралыг одоо өөрчлөх хастай гэдээ ерхийдөө өдөөж өгөөд та нар ухаарахгүй бол миний дараагийн хэлж чинь та нар. Энэ бол тодорхой. Шууд хэлдэг шүү дээ. Тийм. Тэгээд бас нэг зүүдэнд нэг дуу орж ирдэг. Английн амьтад гэдэг дуу орж ирлээ. Тэгээд нөгөө амьтадтаа ингээд дуулж үзүүлдэг. Тийм. За тэгээд дуусан чинь нөгөө амьтад эхлээл ингээд гайхаад л тийм. Энэ чинь сүлд дуу. Сүлд дуу. Тэгчихсэн аа. Хоёр дахь, гурав дахь дуулалтын дээрээс нь дагаж дуулаал. Тэгэл нөгөө дуу гэсэн дуулсан чинь нөгөө амттанд ингээл нэрэл одоо тий бид нар хэрэгчлөөнийхөө төлөө тэмцэх ёстой юм шиг ингээл сэтгэл төрүүлээд тэгээд одоо ажилчин тариачны сүлд дуу маягийн юм дуулж байгаа шүү. Тий. Тэгээд үүнээс хойш бид нар энэ дуу байнга дуулцгаая гэл тий өглөө дуулъя, орой унтахаасаа өмнө дуулж бай. Тий, яг тэгж хэлдэг. Тэгээд энэ үйл явдлаас хойш ерөөдөө яг хөө тэр сноубол болон наплон хоёрт ингээ захаас үлдээж юм л та. Хоёр бол ингээ манлайлах хэвээр арай ингээ тийм ухаан сэрэг одоо тийм манлайлах зоригтой нөх. Зоригтой ингээ сноубол нь бол нэлээд ухаантай. Аа Наполеон нь жоохон ер нь бол зоригтой. Хадруул хадар чинь их амархан уурална. Эзэн өшгөлөхөд өөдөөс нь дайрдаг нь Наполеон. Бусд нь үргэж зүхтэхэд Наполеон өөдөөс нь дайрдаг гэсэн. А сноубол болохоор зэрэг эвтэйхэн энд энд очиад нухтаж. Аа. Тэнгот нь Наполеон өөдөөс нүшгэлүүлсэн ч гэсэн чим ү яа нэг нэ мөн өмхий хар алга гахаа чин гэл өстой нэр чарлалт нүшгэлнэ. Дүнгт нөөдөөс нь бас нэг жоохон сөрөөд байдг нь бол Наполеон аахгүй. За тэгээд яаж ин ингээд захаасаа үлдээлээ штэ. Үлдээлээ. Тэгээ эзнийхээ эсрэг ингээд бослог гаргадаг. А тэгээ мажор бол нэг 3-4 хоногийн дараа хөрхи
яадаг. Үхдэг. Тийм, одоо ингээд би ингээд үхэхэр болсон. Тэгээд ингээд нөгөөд үлдээ хэлж байгаа. Энийг октябрийн авгаа их өдрөгч Ленин захаас хэлж байгаа юм шиг надад санагдсан шүү. Тийм. Тийм ээ. Эсвэл одоо Хинденбург захаас хэлж байгаа юм шиг. Хитлерт захаас хэлж байгаа юм шиг. Одоо хинч гэдэг юм да. Тэгээд одоо Юан Шикамаут энд захаалгад үлээ нэг захаас хэлж байгаа юм шиг гэдэг ч юм уу. За ер нь л нэг их том удирдахч л да. Одоо оюун санааны удирдахч. Тийм амьдтийнхаа хамгийн ахмад нь болохоор хэдөө тэр одоо амьд дундаа удирдахч нь. Тэднүүсийнхэн сэтгэл санааны. Аа. Сноубол, Наполеон 2 бол манлайлагч таахгүй. Тийм манлайлагч. Одоо за цөмөр өстой хий гэж удирддаг нь. Нөгөөх нь өстой мундаг гой. Суут фанат нөхгүй одоо. Одоо суут нөхгүй. Нөгөөх нь фанатод, тийм ээ. За одоо ингээд хийе гэд одоо цөмөр авсглаа хийгээд. Илжиг чи өдөр болгон өглөөнөөс ахуулаад шүн алталч энэ өтрөмдөр ажилтдаг. Дахиж тихгүү. Морь чи болгон тэр өдөр болгон чи одоо ингээд тэргэн дээр ингээд зовдөг. Шамцтай хамгийн хүнд ачааг өрүүлээл. Хайр наргу ташуурдаж зовоодөг. Тагчмаг тихгүү гэл ингээл дэгдэн штэ. Нөгөөдөл нь бүгдээрээ л одоо мажори үгэнд орцгож байгаа штэ. За тэгээд. Тэгээд нэг шинэ эзэн рүүгээ дайрцгаадаг. Эзэн рүүгээ дайраал мөргөнө. Тэгээд ингээд дайрч ил эзэн буу аваад буутах та нөгөө нэг хотчныхоо буутчихж байгаа. Яг уу алхыг нь алж л байгаа л да. Тэгээд эзнийг хөөгөө явуулдаг. За ингээд тоо ёсоор бүрдгсэн чинь тэдэн дахиад тэдэн гаха тэдэн өхөр өхлээ гэл те одоо нэ хохирлоо гаргаж штэ ханд нөхдийнхөө эрх чөлөөний төлөө одоо амирцсан учраас дурсахлын хүндэтгэж хэд юм одоо дайч тахгүй хувьсхлын төлөө одоо халуун ам бүлэнцсэн арсгаж байгаа тэр утсад тийм ер нь бол хувьсгал хийгээд штэ хувьсгал хийж байгаа за тэгээд дараад нь яаж ин Сноубол удирдах харуулдаг. Ягаад гэвэл мажор ингээд өгч байгаа байхгүй бүх юм ацхаад. Гэтэл сноуболыг чи бол их тийм тийм ээ ухаалаг. Чи удирдаа гэдэг. Дунгад нь сноубол за цөмөр одоо ингэнэ. Шинээр им им хийн. Эзний гэр рүү орохыг одоо хориглоно. Энэ бол дарангуулгын гэр. За бүх амтд тэгш хэрэгтэй шүү. Эзэмшлийн фермийн тэмцлэлийнхаа ялалтын дараа Бөөм баяр хөөр. Хөөрхөн юм хуйл батлаад байгаа маа. Тийм хуйл батлж байгаа. Тийм юм дүрм журм гэх юм да. Амьдтийн хувьд. За тэрнийг л болж байна. Одоо хаос үүсэн шүү дээ. Эмх цамбар гүтэл үүснэ. Тийм. Одоо тэгээ хувьсгалын дараа эмх цэгцтэй болох гэж байна шүү дээ. За хоёр хөлтэй бүхэн бидний дайсан гэлтэй гэж байгаа. Хамгийн ихэнд. Two legs enemy гэдэг л шүү дээ. Тахаанууд нь бидний яхих гэж бодож байгаа байхгүй. Аха. Wings good гэж байгаа хэвчээ. Жигүүртнүүд нэг сайн. Нөгөө дахиануудаа бас нэг авраад штэ. Тий. Тэгвэл дахиан хоёр л таагаа штэ. Тэгээд four legs good гэж байгаа хэвчээ. Дөрөн хөлтөн бол сайн гэл. Тэр чинь нэг одоо хуйл гаргаж байгаа юм л да. Тий. Аа дөрөн хөлтэй хоёр далавчтай бол одоо сайн хөт гэж байгаа. Аа тэгээ хөөхөн яг тэр хуйлаа яг хилжсэн чинь нэг нүхнээс охтон чөлөө те гарч ирсэн чи ингээл нөгөө муур нь ингээл яг барих гал яжсэн чи бойл гэж байгаа. Бойл гэлтэй. Тий. Одоо тэр чинь яаж нэ бүхний терэ би энэ тэгээд айсгнахгүй. Аа. Ив хамтдаар эрэх тэгш жаргана гэж хэлж байгаа. Одоо энэ яаж нэ нөгөө коммунизм гэдэг юм чинь гарч ирж байна шүү дээ. Карл Марксийн Фридрих Энгельс нарын хэлсэн коммунизм одоо коммунизм буюу коммунитар нэ одоо Улс төрөөр ирэх юм бол одоо хамтын хүчээр сайн сайхныг бүтээж амьдрна гэсэн үг. Коммун гэсэн үгнээс гаралтай. Тэгэхээр яаж вэ? Хамтдаа бие бинийгээ алахгүй шүү. Бие бинийгээ даралахгүй. Бие биндээ үргэлж туслана гэдэг. Цөмөрөөр ингэж амьдрна шүү. Одоо тийч юу гарч? Тэгэд бүх ферм рүү очиж мэдээ өг гэдэг нь шүү дээ. Тийм. Эргэн тойрон байгаа homestead руу буюу эзэмшлүүд рүү. Аха. Тэгэл очиод хэлсэн чинь Тэнд нэг сайхан гоо амтны фирм байна. Эзэнгүү бүгдээ эрэхдэг шаад чаргалтай байд юм гэсэн чинь сайн эзэнтэй. Одоо өхөр морьнууд нь инээгээд идэх. За худлаа ял гараад тийм юм аа байсан гэж.
Харин муу эзэнтэй амьтд нь эзнээ өхрөн мөргөөд нөгөө амьтн руу ирд, нөгөө амьтны ферм руу ирдэг. Тэр нь гадна дотноос одоо муу эзэнтэй байсан амьтд нь хурж ирж хамттай амьдрий гэж ярьж байгаа. За энэ одоо юу гэсэв үү? Ив хамтын тунхаг дэлхий дахныг урайлан дуудаж байгааг одоо. Тэм миний хэлбэрээр тийм ээ бичил хэлбэрээр гаргаж байгаа шүү дээ. Дарлагч нараасаа зүхтааж одоо зөвлөл засаг дээр ирж байгаа гэж гэх юм уу та. Тийм биз? Ингээд одоо одоо тэгэхэд сайн эзэнтэй эзэн нь ингээл илээл өхөөрдөл үүсгөл ус өгөл хайрлаад байсан эзэнтэй ийм амьтад ирдгүй. Тэгэхээр яаж вэ? Юмиг битээр нь альва ард түмнийг альва хүнийг ч гэсэн битээ дарлаж дээрлгэж харцаач. Гүн ивэг нь л ол. Гүн наадах чи ивэ нь олоод аятаах ингээ байх юм бол наадах чи бас. Ер нь бол шулуухан хэлэхэд чамаас илүү сайн ч юм бэл лөө. Энийг бас цаагуура бас ингэж оор байл өөрө гаргаж байгаа штт. Чамаас мундаг ч юм бэл лөө. Дарлагч нараасаа зүхтэж хурж ирдэг. Тэгэхэр нөгөөд үчин ферми тэлж эхэлж байгаа хэрэг. Чо томсгож эхэлж байгаа. Тэг ахад нэг салхин. Тэгэд салхин юу байрхаар бол салхинд терм байх. Салхинд терм байрхаар болчихно шүү. Нөгөө термэд хилж ийн. Тийм. Тэр термч нь эргээд нөгөө будаа тарайг нь гаргаад нөгөө одоо бүгдээрэнд нь хөрөлцгөөц хүнс байх хэрэгтэй байхгүй. Тэр чинь аюу хол амьтад хүрээд ирсэн. Тэднүсийг яаж хооллох вэ? Яг энэ үед хотчныхан алагдсан байхад хотчныхан 6-8 гөлгөн харж хандах амтнгүй болт. Одоо энийг хэн харж чадах вэ? Нэг нялх гүлгнүүд байдаг шүү дээ гаслаад. Одоо яах вэ гэж чинь? Наполио би асарч яа. 9 гүлг гэдэг л. Тий, 8 билүү 9 гүлг. Тий, 9 гүлг. Тэр би асарч яа гэж байгаа. Хотчныхоо нь болохоор зэрэг нэг тийм Ротвейлер маягийн нохой байдаг үлээ, ямар нохой байдаг үлээ, нэг тийм нохой байдаа. Би одоо нэг сайн сайхан. Ротвейлер. Тий, Ротвейлер. Харангийн Ротвейлер. Тий. Тэр нэг доктор Джонс, доктор гинэ, мистер Джонсын өдөс. Эзэн Джонсийнхөө өдөс байлдаж хагаад хамгийн зөрөгтэй байлдаж, ста нарай уралцж аралцж хагаад. Нод чинь хоёр амтаа буу байдаг штэ, тэ. Ингээ хоёр сум хийгээд Дорби маягийн. Хоёр буудаад тэрийг нь алцсан байдаг. Тэгээд дахиад хоёр сум цэнглээд ингээд эзэн байлдаж хагаад тэр одоо тэр нохоо нь өгцөн. Тэгээд тэрний 9 гөлг. Харч хандах амтнг болсон. 50 гут нь Наполи асрыг харин үнэнүүд надад сүүгээ үнэгүй өгч хэвээр. Би энэ гөлгнүүдэд чинь сүү уулах юм гэдэг. Ингээд өөрийнхөө тусгай нэг юм нууц дээврийн өрөөнд нөгөө гөлгнүүдээ Наполио тижиж эхэлчих. Заад ингээд фирм одоо терм барьлаа, мил барьж штэ. Салих гараал одоо тэр нь нурахад яах вэ гэл тийм ээ. Маш сайн хамгаалаад за ингэ барьж ил. За цөмөөрөө одоо ингэнэ гэл сноубол. Ингээд одоо шугам зургийн гаргацсан. Ийм юм барь. Тим юм барьна. Одоо ийм юм хийнэ гэд ингэ удирдах байгаа хөөхгүй. Төлөвлөгөө гаргаал. Төлөвлөгөө гаргаал. Энэ хий юм шиг байна. Лер Троцкий юм шиг байна. Лен байх болцсон. Энэ Троцкий юм шиг байна. Би тэгэж хатаад байгаа юм ер нь бол. Аха. Троцкич бас их мундаг. Гэхдээ сноубол ч өөрөө зааж сургаж байгаа боловч хин нэгэн ингэж хэлэхэд би чамаас илүү мэдж байгаа маа гэдэг байхгүй. Жохон манерийн бас нэг сул тал сноуболын. Жохон сул тал нь. Эготой. Тэг эготой. Яг троцкич нь яг бод амьдрал дээр их тийм ааштай муухай. Хахир муухай ааштай юм биш. Гэхдээ их мундаг ухаантай. Гэхдээ хахир муухай ааштай юм биш болохоор хүнийг өөрөөс үргэдэггүй юм биш. Октябрь явсгал эцгүүд энийг шүү дээ. Тэгтэл сноубол одоо тий цасан бөмбөгөө одоо тэгээ тийм ухтана. Үгүй ангисан дээр гээд. Яагадгүй. Яагадгүй ингэвэл юм байдаг юм. Тийм болохоор би чамаас илүү мэдчихэж болохоор зэрэг одоо энийг хийнэ. Тэгэл одоо одлын ингэчүүл яасан юм бэ? За чи шимээгүй ээ. Миний хар хийчих гээд. Би мэдчихэйн аа. Наа би мэдчихэйн аа гээд. Яг энэ бол сноубол юм бас нэг сул тал. Аха. Сул тал нь байдаг. Гэтэ яг үүрхээ тийм ч гэсэн үр дүн нь бол амьдтай хамт төлөө. Маш мундаг үр дүнгээ гаргадаг. Яг тэр хийснээр нь хийхэд бас айхаргу хутлаа хэлэг байдаг. Зүвл байдаг. Нэг удаа Наполиото хэрэлдэг байхгүй чи. Чи одоо остой нэрэ бүгдийг захираад байгаа юм хааш юм ааш. Энд хин шинийг захирахгүй байх хэвээр үсттэй. Чи чинь яаж байгаа? Атлан гахаан байж гахаануудаа чи одоо яаж байгаа?
Гэл одоо нөгөө чинь тэр хоёрын хооронд бас нэг жоох маргаан болтой. Сноубол тэр удаа Наполеоныг өстө бүр зад загнадаг. Энд чинь одоо хурал болдог байхгүй юу? Амьтдын хурал нь болдог. Тэр хурлын эндэр дээр ер нь бол Наполеоныг нэг нэлээд зад загнасан байт. Тэр Наполеоныг явуулсан байт. Наполео бол ер нь бол зоригтой их шазран гахаал та. Тэгээд Сноубол чинь одоо тэгнэ ингэнэ ингээд тэгэд илжиг ер нь бол үгийг нь дахад илжиг тэрэгний морь хоёр. За ер нь бол энэ Сноубол юм бас ер нь зүв байна. Бенджамин ло илжиг нь. Тийм Бенджама. Морь нь хим блэ вэ? Боксер. Боксер тийм. Тэгэд Бенджам боксер за яг хүний нэр юм шиг за яг нэр л өгцөл да зүгээр яг илжиг морь хоёр л да за яг Бенджам боксер хоёр. Төнхт нь Бенджама хөшин ингээд энэ одоо чи битэр биендээ сайхан гой дулаахан сарвч барь. Өвл. Зундаас сариун гэдэг. Ингээд бүгдээрээ өөр өөрийнхоороо тарай ангил будаа хураан. Тэгэд өвс одоо төмс ногоо ургаж штэ. Яг хуалцдаг. Тэгш хэрэгтэй. Чи илүү чахгүй дотож чахгүй. Бүгдээрэнд нь хангалттай байна гэдэг. Бүх амьтад тэгш хэрэгтэй гэсэн. Тэгэд нэг хоньны өмнө баахан хурахтай хоньны өмнө баахан өвс аваарал тийм ээ. Нэг тугалтаа үнэний өхөрний өмнө баахан өвс аваарал гих метр илжигний өмнө Бенджамины өмнөх олон овёс аваарал ч гэдэг юм уу. За ер нь яаж ин олсон болгоноо хин ч илүү дутаагүй. Яг л тэнцүү авч байгаа. Энийг бол яг цасан бөмбөг бол ер нь маш сайн хийж байгаа. Зохицуулаад. Тэгэхэд Наполео дотроо дургуцаад байдаг. Энэ удаа ачлахан юм устад мөр зэрэгцэж туг өрчөөд мөр зэрэгцээд байхтай. Тэ одоо тэр хоёр чинь тэмцлийн бааtruуд. Тэнгот нэг нь одоо одоо хэдүүлээ ийм юм хийцгээ өвс тижэл одоо хоол хүнсийг цуглуулъя гэлтэй сарвч байрыг ингот нөгөөтг нь. Гүй гүй ингээд игээ гэд. Одоо ерөөхдөө үзэл үзэл бодлын зөрчилдөөн гарч эхэлж байна. Аль нь хинэн тэмц юу удирдахч болох вэ гэдэг дээр бас их зөрчилдөөн үүсэж штэ. Тийм. Уул мажор байсан бол арай өөр. Тийм. Мажорынхаа үгэнд ороод. Тэр чинь одоо хүчин тэнцчгэр ер нь ямар ч нийгэм тийм юм байна. Оройлогч манлайлагчаа хүлээгээд хоорондоо бас үйлцэлцээд идэг юм байна. Дараагийн альфа сонгох гэдэг штэ. Удирдахчийг сонгох гэдэг. Тэгэхэд Наполео бас ер нь тэнэг биш шүү. Наполео ч бас их мундаг. Яг хөө мөр зэрэгцэж туг барьж явчаад өөрийг нь захирахаар зэрэг бас жоохон дургуутсах тал. За айтлах юм бич гээд Наполео энэ дөрлөөр нэлээд жоохон дургуутцдаг. Гэхдээ Сноуболын толгойг арай гүцэх. Тэгэхээр ийм байна. Толгоогоор удирдах юм уу? Мажор бол зүгээр харизмат байхгүй. Харизм гэдэг чи одоо удирдахчин өөрийгөө дагуулах чадварыг хэлж байгаа. Ганц яриал ганц үг хэлэл өөр хандлт оруулдаг. Энэ бол гайхамшиг шүү дээ. Харизмат, харизматик гэдэг. Мажор бол ч гэдэг бүгднгийн удирдсан. Сноубол, Наполео эдгээр бүгдээрээ мажорын үгээр явсан. Тэгээ мажор байхгүй болсон. Одоо хин манлайлах юм бэ? Сноубол ер нь л яахад л байна даа. Галерис удирдахч гэж бодоод байна даа. Тэг өөрийгөө удирдахч гэж бодоод байна. Намайг захирах гэдэг юм аа та энэ зэн. За тийгч ярихгүй ахаа одоо арай энэ бас арай өөр гэд. Гэхдээ бүгд Сноуб амьдд бүгдээрээ Сноуболыг бол тагдаг байсан. За одоо өвөл болох гэж байна. Цөмөрөө юм дулаан амбар барьна. Цөмөрөө ингэн. Одоо ингээд тэхийн тулд бид нар гаднаас нь ингэж өвсөөр дулаалж оруулж игэн. Харин хуучин эзэн Джонсын байр руу хинч орж болохгүй. Тэндээс дулаахан одоо юм байл зүгээр бид нар наан цанаас нь авч болно гэд ингээд. Тэ чинь мистер Джонсын эзнийхэн юу бол ерөөс нэг халтдах байгаа шүү дээ. Байшин руу нэг орохгүй байгаа байхгүй. Тий, ер нь бол жигшээд байгаа шүү дээ. Хоёр хүн, хоёр хөлтэй гэдэг чинь одоо хүнийг илж байгаа шүү дээ. Хүний хийдэг юм болгоныг бид нэр хийхгүй гэдэг. Дандаа нөгөө эсрэг байдлаар нь ингээд байгаа даа. Одоо жишээлбэл
бүх амьтад хувцс өмсөхгүй ээ. Тэгэхээр чи хүн хувцс өмсдөг штэ. А хүн орон дээр унтдаг те. Тэгмэд бүх амьтад орон дээр унтахгүй ээ гэл те. Бид нэр ерөөсө хүний хийж байгаа юмыг хийж болохгүй л гэдэг юмыг хөрхөд тогтоогоод байгаа. Тэг. Тэр дарангуйлагчийнхаа юмнаас бүр өчүү хүмүүдийн юмнаас бүр жигшиж байгаа. Жигшээд байгаа. Хүнийг илтгэж байгаа бүх юмыг бид нэр хийж болохгүй гэдэг юм тунхагтсан байгаа. За бараг ер нь дар суухгүй усаа ууна гэсэн юм ярьж байгаа штэ. Тийм бүх амьтад арх уухгүй гэж хурцлаж заасан байгаа штэ. Тийм бүр хуйланд юм байдаг. За яг ингэж байж л Наполеон нэг өдөр гараад ирдэг. Сноубол чухлаа хийлээд байна гэдэг. Үгүй ээ Наполеон. Бид нэр одоо шин өвлжөө барихын тулд бид нэр иймийг бүтээх ёстой байна. Чи харин өөдөөс хүмсэг зангидж уурлж ирсний оронд туслал яасан юм? Чам шиг худалчид би туслахгүй. Comrades, snowboard slayer гэж байгаа байхгүй. Нөхдөө, snowboard бол худалч гэл. Тэ? Snowball. Одоо цасан бөмбөг бол худалч. Тэгсэн чинь Наполеос Петрейр гэж хэлдэг. Наполео бол урагч. Гэл яг нөгөө энэ хоёрын хооронд бас нэг хэрэл одоо хэрүүл гарч эхэлж байгаа. Түнх нөгөө амьдны хэнийг гэх юм бэ? Ингээ байдлыг ажиглаад байгаа шүү дээ. Чи өөрөө нууцаар эзний байшинд орж унтдгаа мэдхгүй гэж одоо юу? Энэ бол гүтгэлэг гээл нөгөө төчнө сноубол те цасан бөмбөг хэлж байгаа шүү дээ. Чи бидний бүгд ингээ захирч байгаа. Гэтэ нууцаар чи эзний өрөөнд орж унтдаа шүү дээ. Чи Джонс эзний орондоо унтгал эздэг. Чи намайг яагаад гүтгэж байгаа юм гээд. Харин чи өөрөө унтах хүсэлтэй байгаа юм биш үү? Энэ хоёрын хооронд бас одоо чи өөрөө тэр тийш орж гал хэлдэг үсттэй. Одоо энэ нэрийн хооронд бас нэг жоохон маргаан гарч эхэлсэн. Юу н Джонс тав хоёр нууцаар юу н холбоотой юм шүү гэдэг. Холбоотой гэдэг ярьж эхэлдэг. Ноён Джонс те зүхтаацсан. Жишээ тэгээд нууцаар тэрнтэй холбоо тогтоогоод тэрнээс зүүлгээ аваад биднийг удирдах гэдэг үсттэй. Чи намайг мэдхгүй гэж одоо юу гэдэг. Чи намайг яага гүтгэхэд байгаа юм гэдэг. Энэ бол гүтгэлэг шүү гэсэн ингээл нөгөөд бүлэн бүр гайхаад байдаг. Амт нь хараад байдаг. Тэнгут нь за за Наполеон эндээс яв. Чил мистер Джонстой холбоотой байгаа. Тийм болохоор зэрэг чил тэрнтэй холбогддог. Чи яагаад гэвэл намайг гүтгэж байгаа болохоор зэрэг чи өөрөө дотроо ингэж хүсдэг. Тийм болохоор эндээс яв гэж. Үгүй ээ. Чи би тэрийг хин явахыг л одоо харъя. Амтд намаа гэсэн. Үгүй ээ. Намаа гэх болно. Хин ухаантай нь удирддаг юм дүү. Үгүй хин хүчтэй нь удирддаг юм. Чи тэгвэл батлаа тахал та. Батлая л да Сноубол. Зүгээр амьд дээр одоо яваад өглөө. Чи заавал өөх гэж байгаа юм уу? Галтдаг байхгүй. Чи өөрөө энд хэний ч цусыг асгаруулахгүй гэсэн хуулийг зөрчихгүй юу? Шам шиг урагчийн цусыг бол асгаруулж болно. Галтдагсэн чинь нөгөө нохоонод нь гараа. Одоо өөрөө нууцар дэжээдсэн баг. Нөгөө нь нохоонод нь гараад байдаг байхгүй. Сноуболыг ал гэл тэнхтэн те. Сноубол шууд цухтааж байгаа штэ. Араас нь хөгөл. Тэгэл ингэж л тэр ашааны цаана очиход та гахаа шарлаа л. Нөгөөд үл их намн цосол зэрчээд штэ. Тэгээ цухтаачдаг. Алаа хайцсан ч байж магадгүй. Сноуболыг алаа хайцсан ч байж магадгүй. Нэг бол цухтаалхсан, нэг бол алсан. Нөгөөд үл их намн цосол зэрч. Магадгүй одоо хүзнээс нь 100-аад ч юм уу те. Алсныгаа Наполеон бусад амт нөхөддөө цухтаацсан ингэж. Цухтаачдаг гэж. Хилцэн байж магадгүй штэ. Айл алсан байхгүй. Манай Comrades, Snowball is liar. Now, right now he is already with 2 lakhs. Тэр одоо айлэрт хоёр хөлтөнд дамт байгаа. Би энэ Snowball-ыг мэдэн дээ. I know him. Аста манай амар хэлж байгаа штэ. Нөхдөө. Одоо бид нар ингэхгүй. Ингэж амдрын. Snowball хэрвээ. Үнэн байвал яг уу. Миний зөв. Миний зүг байдгийг би үргэлж батлах болно. Наполео чи тэгээд одоо өөрөө удирдахч болж байгаа юм уу? Би удирдахч болно. Яагаад? Яагаад вэ гэвэл би таануусыг өөр нийгмээр амьдруулна. Харин миний үнэн чандуудын үгээр байх болтугай. Харин энэ миний үнэн чандууд таануусыг харгалзна гэсэн чинь бах рохт хэлрүүд. Одоо ч та Наполеоны төлөө тэр чин тижээцэн штэ багас. Наполео энэ юу вэ? Ин квидиг юм байхгүй. Дотоод яамных. Тэр нөгөө рад хэлрүүд нь харигс ерөөсө эзний тушаалыг биелүүлж байгаа шүү дээ. Тий. Одоо нацизмаар ярих юм бол одоо юунийхэн гестапогийнхэн байхгүй.
Тэгээ бас нэг туслах skill-ээр гэлөө. Skill-ээр гэлөө. Skill-ээр. Skill-ээр. Тий. Туслах гахаатай болсон. Тэгээ тэрүүгээрээ ингээл өөрийнхөө одоо ёодоо бүгдээрээ ийм юм хий шүү гэж, тийм юм хий шүү гэж зарлалыг гэж явуулаад болсон. Тэгээ тэр Аполио гэдэг ч юм ба штэ тий. Сталин гарч ирж байгаа байхгүй. Аа. Троцкиг Мексик руу зохтаалгах чад араас налсан штэ Сталин. Аа. Тэгээ Троцкий бол худалч. Троцкий бол стар түмний дайсан гэж хэлээд айлт өөрөө араас нь Мексик 40 онд хүн явуулаад галуулсан байхгүй. Тэгээд одоо хөрөнгөтөн дарлагч харгас Америк империализм гэдэг юм уу те? Дарлагч хөрөнгөтөн ангийнхантай хамт байгаа маягаа худлаа хэлсэн. Үндэ өөрөө тэр Троцкийг алдсан. Тэрнээс Сноуболыг бол цасан бөмбөгийг бол алдсан байхгүй. Наполи бол. Гэхдээ нэг алга хавьд шүү дээ. За одоо яаж вэ? Энэ Квидегийн авцаруудаар нэг амьдтай. Одоо яаж вэ? Хяналж байгаа. Бид нар тийм байх хэрэгтэй. Одоо бид нар энэ өвлийг давахын тулд тэг хэрэгтэй. Сноуболоор сноуболын хийснээр явахгүй гэл. Гэх мэтэр одоо нөгөөд амьдтай удирдах байгаа. Бүгд тэнцүү. Тэгэхдээ бид нар ингэж дураараа цингэхгүй. Хүмүүс ингэж дураараа цингэж баярлаж бялхаж явдаг юм байлаа. Харин бид нар бол нормын орно. Чи өдөрт 10 тэ 10 багс одоо өвс иддэг гэсэн бол чамд нормоор 2-ыг өгнө. Маргааштай хадгалахгүй юу? Чамд нормоор 2 лоо 1 юу өгнө гэдэг юм уу? Тий. За яг ингэж эхэлж байгаа. Энэ юу одоо нэг картын бараанд гарч эхэлж байгаа. Одоо ингэ нормоор нөгдө штэ. Картын бараанд чинь амбул хэдэг гэж тунхтна. 3 за тэгвэл 1 ширхэг талах авах юм байна. Аха. 1 шил арх оногдох юм байна ч гэдэм үү. Амбул хэдэг бол 4 гүнтэн. За тэгвэл нэг 2 ширхэг талах оногдно. Карта гэж картын дугуулаа нэг картын барааны үе гэж нэг байдаг. 90-од оны үед байсан. Яг одоо яаж вэ? Норм нормоор хуваарлаж өгч эхэлж байгаа. Нүг амттай. Тэгэд өглөөнөөс үд шалтал ажиллав. Тэгэл Наполио бүгднгийн ингээл өөр өдөрдөн. Би өөрийнхөө мистер Джонс эзнээс хизээ чаадгүй. Тийм болохоор зэрэг энэ мистер Джонсын байшин дотор ороод хэрэгтэй юм аваад ирье. Бусд нь надаа чухал биш. Ингээд дотор нь ордог. Тохинолдог. Өөрөө тэнд байна. Эний яаж вэ? Би таанс өдөрдөг чи. Тийм болохоор зэрэг би тусдаа байранд амьдрах хэрэгтэй. Тото те. Их тэнгэрийн хамч гэдэг юм уу те. За зөв 90 оны өдөрдөг чи тусдаа байранд л байх хэрэгтэй байхгүй юу? Тий. Анх ол амт нөхтдөг хамт хоолддаг байсан. Тэгээд зүгээр Наполеон гэж дууддаг байсан. А сүүлээрээ яг Сноуболыг одоо байхгүй болсноос хойш Наполеон тустаа гэдэг байдаг болсон. Тустаа хоолддаг болсон. Нөгөө 9 нохоогоороо хүрээлүүлэл ингээл явж мовдаг болсон. Тэгээд хамтдаа нэг ферн дотроо ч унтхаа болсон. Инкведиг авцэрүүд хамгаалуулаад байгаа юм шиг. Инкведиг авцэрүүд бол өөрөх нь хийгсдэг юм шиг. Сүүлэрээ бүр удирдахч Наполеон хүртэл ингэж дуудаарай намайг гэдэг болсон. Тэгэд нэг шин ингэ байж идэл илжиг их сэргийг байдаг. Бенжам. Үтэн ухлаад харсан чинь Наполеон гарч ирсэн ээ. Бүх гахаануудаа дууддаг байхгүй. Бүгднийг дагуулад. Тэр мистер Джонсын байшин руу орч идэв. Итэр чи яах гэдэг юм бэ гэдэг. Ингээд орсон чи дотоос нь дүгчдэг. Цонхоор харсан чинь пүүс та нарэ жинхэн идэж уугаад найргаад я гахаа яа заваартдаг л юм бааас та нарэ гой гой хамт та юм дээр ста нарэ просто хөлбөрч идэх хөхгүй Наполио гүчи чи яач ва гэд бэ Бенжамин дуга байдаг энэ бас тэрийн мэдчлээ штэ тэгэд бүх амтд тэгш хэрэгтэй гэдэг хуйлна байдаг байхгүй тэгсэн чинь нэг өдөр Бүх амтд тэг ширхтээ гахаа илүү давуу хэрэгтэй гэсэн баглуултад бичээ хийсэн байдгийн. Ажиллаж байгаа бичээ хийсэн байдгийн. Энэ чинь хуулийг өөрчилж шít. Үндсэн хуульд гар хүрч эхэлж шít. Үндсэн хуульд дураараа өөрчлөл өөрсдөндөө хэрэгтэй хуулаа баталж эхэлж. Энэ дарангуулын дэглэм мөн үү? Дарангуулын нийгэм. Авторитар, тоталитар. Хоол хүнсээ идэхтэй хүртэл гахаанууд
илүү одоо эднэ гэж бодолж байгаа шүү дээ. Гаха хоол хүмсэд нь гаха илүү эдэн. Бүх хамт давуу эрхтэй. Гаха илүү давуу эрхтэй. Одоо ер нь юмны урд гаха байна гэд. Би та бүгдийг шударгаар удирдах жага. Тийм болохоор зэрэг сонгуул явуулъя гэж хэлдэг. Та нар яг шударга сонгуул явуулна. Би яг шударга сонгуулаар ингээд одоо та бүгдэнтэй өрсөлдөн. Надтай хин удирдахчаар өрсөлдөх үхэр зэрэг өрсөлдөгч байдаг. Айгаад. Өрсөлдөгч байдаг. Тэгсэн чинь яадаг вэ? Өрөөс өрсөлдөгч байх. Тэгсэн чинь яг санал өгсөн чинь бүх хоньнууд нь Наполиг дэмжиждэг. Хоньнуудаа их өвсгчдэг байхгүй. Тэр фермийн хамгийн тэнэг нь хоньнууд. Ядчихад хамгийн олон нь хоньнууд. Тэгэхээр яаж ин олонхын салыг би авлаа гэж нөхөдөгч дэгдэг байхгүй. Тэгэхээр яаж ин нийгмийн хар маст хин хамгийн сайн нөлөөж байна. Дарангуулч нөлөөлж чаддаг байхгүй. Учир зүггүй л дарангуулаад байдаг мөртлөө нөгөөдхөө шүт сонгоод байдаг. Яагаад? Бутагдаад байгаа юм нааш өгчдөг. Тэгэхээр нөгөө нэг арай жоохон толгойн ачлаад байгаа үхрнүүд, тахаанууд, морнууд нь биштэж эхэлдэг байхгүй. Уу бид нар эсрэг санал өгдөг шүү дээ. Наполеоныг одоо сон одоо шудра сонгуулаар сольчий гэдэг. Нэгдүгээр өсөлтөгч хаана байна? Хэн өсөлтөх юм тэрнтэй? Хэнийг өрсөлдүүлэх юм? Хоёрдогт хэнийг ч өрсөлдүүлсэн бүх хоньнууд тэрний төлөө өгөөд байна. Хоньнуудын тоо олон байна. Тэгээс наас чи хоньнуудыг маш сайн тэтгдэг. Хураг болохныг наад чи хайрлаж байгаа шүү Наполеон чинь. Гэтэл биднүүсийн тугал унаг болохныг яадаг вэ? Та нар энийг бас жоохон бот ингээвс нэг амьдтийн тэр дотор үл ялыг хагалгарч эхэлж байгаа. Тэгээд өнгөт нь яг сонгол болон гут манайс чинь яаж вэ? Сонголын PR болохдоо хоньны фирм руу зүгэрсэн. Паст өвсгийг бол зүгэрсэн. Асгаж өгдөг байхгүй. Хоньнууд бол ерөөхдөө Наполеон тэгж хэлсэн юм уу? Тэгвэл Наполеоны л зөв. Тийм. Хоньнууд нь тэгдэг. Хоёр хөл, дөрвөн хөл сайн, хоёр хөл муу гэж өвсөн идэл байгаад тэгдэг. Тийм. Наполеон бол хангалттай өвсөн нь өгч байгаа. Хэрэгтэй юм л өгч байгаа шүү дээ. Дутагтаа байгаа юм нь өгч байгаа байхгүй. За тэгээд ажиллаулна. За яг энэ нэг удаа Мистер Джонс идлэнгээ буцаж авах гэж бас нэг хурц ирдэг. Энэ бол миний идлэн. Энэ амтд давраад байна. Миний амтд шттэ. Юм уу Наполеон одоо хизээ болцсон юм. Тороо байхаас л би мэднэ. Юм уу чинь юу юм гээд. Тэгэд хідэн найсараа дагуулж ирээд нөгөө амтны ферм рүү чинь дайрдаг байхгүй. Та буудалцал. Тэгэн готнстой нараа бүн алан хитаан болоод мөргөхийн мөргөлд тэмцээд гэл тэн готн хөөх яг зовжиж барьсан. Сайлхын дээр миний дэлблээд нураагаа ачиж байгаа байхгүй. Одоо яах юм бид тэр терем ажиллахгүй бол хоол хүнсгүй болох гэдэг. Яг тэгэл бөөм байлдаан болоод хүмүүс ингээл ялагдаал зүхтааж байгаа шүү дээ. Наполеон тэ нөхдөө comrades attack гэл тэ нөхдөө довтол дайр гэл та нар бүгднгийн ингээл өстой байлдаал хөөгөө явуулдаа шүү дээ. Аа нэг алт тэ гавьяаны медаль гаргаад ирдэ шүү дээ. Тэгээ өөр яг байлдаж байгаа гэдэг. Амьтдын баатар бол. Тийм, нуугдаад байдаг байхгүй. Өөрөө байлддаггүй. Бүх амьтд нь байлдаж байгаа. Цусаар урсгаад. Тэгсэн чи ялдаар төгсчдөг байхгүй. Өөрөө гарч ирсэнээ нэг медаль гаргаж ирж байгаа байхгүй. Шаглы. Өөрөө байлдаагүй нөхөр байхгүй. Нэг хоёр дахь баатарыг өөртөө өгчдөг үстэй. Үзүүнээсээ ингэв. Ер нь энэ дарангуулгч нарын энэ цолоо өөртөндөө л өгдөн. Генерал Исмус цолыг Сталин өөртөө л өгсөн шүү дээ. Хинд өгөх юм бэ? Хинд тэрэнд өгөх юм? Лен өгөх юм. Баатар цагаан хаан өгөх юм уу? Алирт алуулцсан. Хин өгөх юм? Өөрөөс нэлээд хүн байх их дургу. Тэгэд та бүгдийг дэлхийн 2 дугаар дайнд ингээд одоо та бүгдийг би эх орныхон төлөө зүтгэсэн учраас генерал Исмус буюу цэргийн хамгийн дээд цолыг хэн нэгэнд нөгөөмөр байна. Та нар ер нь одоо дотроосоо сонгож агаад улс төрийн төвчөө намын төв хороо хамт олон маань ингээд өөртөө шийдчихгүй хайрт эцэг Сталин минь таал байгаагүй бол биднес яах вүлээ таал байжж зүйл агуу орс орныг удирдах байгаа шүү дээ зүйл холбоот усыг бүтээн байгуулж байгаа шүү дээ таал өөртөө танийгаал бид нар сонгоё монгоё заар буюу хамт олны шахалтын дагуу өөртөө өөрөө ихгүй гэж хаал өөртөө өгдөг л байхгүй тий ч Наполеон ч өөртөө өгчихөж байгаа ингээд цол өгч байгаа юм. Тэгэд Бенжамныг нэг өдөр харахад нөгөө алга хаанууд нь өө мистер Джонсын идэлэн дотор тоглоом нь тоглоом
тоороонууд нь тоглож идэг. Аха. Манерийн зургууд энэ тэндгүү. Гэтэл нэг өдөр эзнээ дөрөөгад Наполио хоёр өдөр яваад хэлтээ. Аха. Эзнийхэн ашкаунаас хувцыг аваад өмсөд эхэлдэг байхгүй. Чи одоо яаж яах юм бэ гэд. Бенджамин гарч байгаа. Тэ бокс трейд дуудсан шүү дээ. Бой бокси. Бокс нашир. Яасан чиний хараа. Энэ яагаад юм бэ? Мистер Джонсид орооч юм болов. Та удирдахч Наполио. Уулан та биднээс нөхөр үздэй гэхдээ. Одоо би камерат биш гэж байгаа. Нөхөр чинь намайг тэ нөхөр нөхөр гэж дуудахгүй шүү гэж байхгүй. Би бол удирдахч. Намайг удирдахч Наполио гэж дууд. Дасхан дасхан дасгаж яагаад өөрийнхоо руу загнадаг байхгүй. Ямар ч дарангуулгач нарын зам. Одоо камерат Наполио гэж ярьдаг байсан байхгүй. Нөхөр Наполио гэж ярьдаг байсан. Нөхөр Наполио гэсэн чинь одоо удирдахч Наполио. Лидер Наполио. Удирдахч Наполио. Нөхөр Сталин би ийм бодолтой байна. Гэж ингэж ярьдаг байсан болвол одоо яах вэ? Эцэг Сталин гэж дуудана. Эцэг Кимэрсэн гэж дуудана. Эцэг Кимчин ер гэж дуудана. Мөнхийн удирдагч юу юу гинэ? Энэ дарангууллын систем шүү дээ. Насан туршийн намын дарга. Ким Жон Унч гэдэг юм уу тийм ээ? Агуу их удирдагч зүүрлэшгүй их хүчрэхэг Пол Потч гэдэг юм уу? Энэ дарангуулгч нарын л одоо майн фьюрер, мини фьюрер. Тийм ээ? Агуу жолоодөгч. Энд чинь яаж вэ? Ард түмний нэг байсан хэрнээ? Ард түмний дундас гараад ирэхээр дарангуулгч болоод ирэхээр ингээд одоо багвагаар хуурч эхэлж байгаа хэрэг. Жийхэн үгтэй хамгийн гол нь гинт хуурхгүй. Багвагаар. Тусмалга хийсээр агаад. Тий. Лидер Наполеон. Та яагаад мистер Джонсийн хувцыг өмсөж байгаа юм? Та яагаад өөрөө гертэнд амьдж байгаа юм? Би таануусыг удирдах байгаа учраас. Би удирдахчийн байранд амьдарч удирдахчийн хувцыг өмсөж байгаа. Та нар зөвшөөрч байгаа үстэ. Ноо. Зөвшөөрөхгүй гэлт гсэн чинь. За тэгвэл олонгийн санал явуулчих гэж бүх хоньнууд agreed гэдэг байхгүй. Зөвшөөрлөө. Олонгийн саналаар шударга ардчилсан сонгуулаар би ингээд лидер боллоо. Next time never call me comrade. Just call me leader. Ятаста. За ингээд яаж ин багвагаар дасхан дасхан одоо удирдахч болсон. Тэгээд миний эсрэг та бүгд жишээ Бенджамин, Бакстер та бүгд те үхэрнүүд тийм ээ. Санал өгсөн учраас энэ термиг босгох шүү гэдэг байхгүй. Ано цалин термэ босгох гэдэг. Ядчихад одоо тэр термиг босгохгүй бол яах вэ? Хаалг болох гэдэг. Тахианууд миний эсрэг бослог гаргасан байна. Та өөрөө биднүсийг харж чандаагүй. Яагаад гэж та өөрөө биднүсийн өндгийг хулгайлж байгаад хоёр хөлтнүүд зараа байцтэй. Наполеон тэгэхэд үгүй ээ би тгээгүү гэд. Та нарт хатуу анхааруулъя гэдэг дэгдэг байхгүй. Тэгсэн чи үнэндээ та нар удирдахчаа бас хүлэн зөвшөөрч хүнддэгч байгаа юм чинь сүүгөөг ундгоо гэж хэлдэг байхгүй юу? Гайхаад хэлдэг. Тэгсэн чи өөрөө сүүгийн өндгийн нөгөө ноос ноолуурын хүмүүст худалдаалцсан тууж идэв. Наполеон тэгэд эхэндээ юу яадаг? Ийм нууцаар хийдэг агүй мухай. Үндсэн хойгоор ингээ хулгайлдаг. Одоо үнэнүүдийг үндсэн хойгоор сүүгийн ингээ саачдаг. Хоньнуудынхаа ноосыг нь авчдаг. Дахиануудынхаа өндгийг ингээ авангуутаа хүмүүст зарчдаг. Тэгвэл өглөө осоод ирэнгуут сноубол шүн ирээд таныг одоо ерөөсөө Наполеоны хийсэн одоо буруу босормог бүх зөөс дандаа сноубол хийцэн байна. Сноубол ирээд таны өндгийг хулгайлцсан сноубол ирээд үнэнүүдийн чинь сүүгээ ингээд саага явцсан шүү. Би бол ерөөсөө та нарын төлөө л гэж байгаа. Би бол та нарын төлөө одоо хүнс тийжэл чинь цоглуулах чинь. Тийм болохоор салхин дээрмийн хурдан одоо босхий. Босхий. Өглөө эрт одоо босдох цагийнхаа одоо нэг цагийн өмнө та нар босох хэрэгтэй гэлтэй. Тэгэхээр тэр болохоор амьдтад айгүй. Тэр болгонд нь итгэцсэн байгаа байхгүй юу? Тэгээ ямар нэгэн буруу юм хийн гут
яадаг штэ. Сноубол сноубол те зүүдэн дээрээд намайг Наполеоны эсрэг ийм юм хийг гээд хэлсэн учраас би ингцэн гэл нөгөө хийсэн хэрэгээ хүлээж ирж байгаа гэдэр ингээд ийм өөр өөр хүмүүстэй арх хөдөлтаалж байгаа. Өөр арх авч явуудаг байхгүй Наполеоч. Тэгэд яаж вэ? Хүнийг илж байгаа штэ. Хэрэгээ өөрөө хүлээнэ гэдэг бол хамгийн том нотлохон юм. Энэ НКВД-ийн харгас офицер Андре Бишинский. Тийм болохоор зэрэг хэргийн өөрөөр нь хүлээлдэг байхгүй. Би яа харахгүй сноуболд гэсэн учраас гээд бүх амтад хэрэгээ хүлээ гэж зарлаг болгодог. Тэгэхээр зэрэг сноубол нь хуржиж уулзаагүй шүү дээ. Засан бөмбөг ирж уулзаагүй байхгүй. Тэгэхэд яа харахгүй сноубол намайг ингэсэн учраас би өөр ирэхгүй. Өөр ирэхгүй тэгсэн гал. За чи хэрэгээ хүлээж байгаа болохоор зэрэг энэ удаа чамайг уучлаа. Яг ингэж эхэлдэг. Тэгэл нөгөө бүх юмыг сноубол руу чигчих юм бол удирдахч намайг өршөөнө гэдэг юм. Аа яг үзэл бодол руу ингэ шилжиж байгаа байхгүй. Тэгэхээр ийм байгаа юм. Арт түмэн хидий чинь тэнэг байна. Номгүй байна, ухаангүй байна, боловсралгүй байна. Төдий чинь төрд тавих буюу удирдахч нартаа тавих шаардлага нь багасч эхэлдэг байхгүй. Хидий чинь удирдахч нартаа шаардлага тавих багасна. Төдий чинь удирдлагын аппарат томорч эхэлдэг. Хидий чинь удирдлагын аппарат томорхох тусам төдий чинь ард түмнийг дарангуйлдаг. Хидий чинь дарлуулах тусам төдий чинь дарангуйлагчтай хайртайдаг. Энэ бол яг бүрэн нотлогдсон улс төрийн том онол шүү. Тий. Амьтад бол одоо нөгөө баталсан анх баталсан 7 хууль дүрэн байгаа шүү дээ. Тий. А тэрийг бол ерөөсөө уншаад мэдхгүй бичиг үсэг мэддэг амьтан байхгүй. За хонь Бакстер мэднэ. Бакстер. Хоньнууд бичиг үсэг мэдхгүй. Мэдхгүй. Бакстер мэднэ. Хоньнууд бичиг үсэг мэдхгүй байх ба ямар хууль байдгийг ч баг мэдхгүй. Тэгээд амьтад ер нь бол мартцсан байдаг. А харин Наполеоны одоо хийж байгаа үйлдэлүүд баа штэ. Хоёр хүл дээрээ босоод явдаг бол тэрийг харангуйтай хүү эн чинь хоёр хүл дээр босч болохгүй гэсэн хууль байгаа юм дээ гэл тэнгот эн чи хэдгээр залтанд байгаа юлээ гэд дандаа нөгөө Наполеоны хийсэн одоо болохгүй хийсэн юм харангуутаал гів гинт хуулиас хамж эхэлдэг байхгүй тийм тэнгот нь хоёр хөл дээр явахгүй гэсэн чинь би таханартаага сэтгэл санаа нэг байгаа таханараа дэмждэг таханар маань үргэлж хоёр хөл дээр явдаг болохоор зэрэг би бас таханараа дуурайгаад яагаад явж болдгүй яг ингэж хэд нэг тахаатайгаа барьцчихдаг нөгөө тахаан яахаар гоо хоёр хөл төлтөө би одоо ингэдэг гэд Тэг юм хөтн та хувц өмсөд шүү дээ гэж хэлдэг байхгүй. Та нар ч гэсэн өвлийг дулаахан давахын тулд нэмнээ хэрэгтэй биз дээ. А би бол яаж ийн хувц л өмсөж чинь. Нэг өдөр дээшээгээ харсан чинь тэр хуйл нь гахаа нар бүгдийг өдөрт ингээ хараад татдаг байхгүй. Тэгээ дураар нь өөрчилж шүү дээ. Ану балруулд айцсан тэр нэг байшингийн хана дээр бичсэн байгаа шүү дээ. Юу вэ тэр мажорын хийсэн хуйл хайцсан бэ? Ин юу юм? Наполеонизм уу? Карл Марксийн онол яасан? Фридрих Энгельсийн онол яг зөв онол нь хаа байна? Гажууд усан юу болж байна? Октябрь хэвсгэл эцэг Ленин юу хийсэн? Ленинизм болгосноо? Дараад нь Сталинизм болгосноо? Хитлер яасан? Хитлеризм болгож ирсэн үү? Мао Цэдун дарга яажсан? Мао тэ Маоизм болгож ирсэн үү? Өөрийн дураар альва эзмийг гуйлаад эхэлж байгаа. Одоо өөртөө ашигтайгаар Нимэдсэн чинь тэгээд хуйла автоматар яг өөрийн дураар. Тийм, баг Наполеонизм болгож штэ. Тийм, Наполеонизм болгоцсон. Гахаанууд бүгд давуу хэрэгтэй. Бусад амтд ирэхгүйгээ бичсэн байдаг аахгүй. Бенжам арчдаг аахгүй. Ганцаардад идэг. Цөөдөд идэг. Тийм, Бенжамин бол бичиг үсэг мэдж байгаа штэ. Бенжам мэдж байгаа. А боксер бас. Боксер мэдж байгаа. Тэнгуут ингээд амтд ингэж байгаа аахгүй. Хүүе Бенжамин над энэ хуйл дурамч ингээд өөрчлөгдөд байгаа юм шүү гэл. Тэгсэн чинь оо би ийм хэрэгт оролцохгүй гэд. Ер нь бол ингээд дандаа ингээд өөрийгөө ингээд арьсаа хамгаалаарсаа байгаад байгаа. Тэгэл чи энийг Наполеон удирдахчид хэлэх хэрэгтэй гэнгут. Оо би ийм юмд оролцохгүй гэл. Тэгсэн мөртлөө ерөөхдөө ингээд юм төвийг сахисан байртай. Аа. Яг ийм Нарт мөн айж штэ өөрөө. Тий. Тэгэхээр Бенжамин бол бас ухаантай байхгүй юу? Даанч ганцаардаа цөөдөд. За яг гоо Бакстер тал нийлнэ үү. Бакстер бол нөгөө өстө жинхэнэ ажлын төлөө төрсөн гэдэг шиг. Тий. Хөдөлмөрч мөр. Хөдөлмөрч маш хөдөлмөрч. Аа тэгээд Наполеоны тэр нөгөө одоо тэр чинь удирдлага тий. Одоо тэр дарамтыг бол дарамт үзүүлэх тусам
би дээрээ би илүү сайн ажиллах хэвээр юм байна. Хоёр дахин ажиллах хүчээ нэмэх хэвээр юм байна гэж хөдөлмөрлөө л гэдэг хөдөлмөрлөө. Тусам Наполеон яаж дарлах тусам улам хичээгээд хэлдэг. Хичээгээд байдаг. Багстар улам хичээдэг. Бенжам бол нэг л үгүй байна гэдэг байхгүй. Тэгээд Бенжам нэг муу илжиг чинь гэд нэг их тоодгүй. Аа муу тэнэг stupid. Stupid jackass. Одоо тэ. Тэ. Тоодгүй. Бид нэр одоо энэ терми буцаагаад барьчихл юм болвол болно гэж хэлсэн мэн ингээд хангалттай болно гэл хичээгээд идэг хичээгээд идэг. Тэгээд нөгөөдөл чинь нэг өдөр яа харахгүй бүх өндөгнүүд байхгүй болсон байна гэдэг байхгүй. Дахиад нар та нар яга өндөгөө нуусан гэдэг байхгүй. Гэхдээ бид нар өндөгөө нуугаагүй гэдэг байхгүй. Бид нар өндөгөө нуугаагүй өндөгнүүд таа байна гэдэг. Бид нар өндөгөө нуугаагүй штэ. Гэл шүгэлцэн чинь нөгөө нохоонод нүрээд иж байгаа штэ. Винкс Spitrayers, traitors, тэ уруугчд. Нөгөө талыг тэ. За айлу хэрэгээ үлээ гэдэг байхгүй. Snowball бүх өндөг өгсөн. Snowball өгсөн юм а удирдахчаа. Биднийг уучлаарай. Энэ удаа уучлахгүй. Destroy them. Бүгд ингэ алдаг. Таханууд нөгөө нэг Rottweiler-ууд нь таханууд аалаа гэдэг байхгүй. Энэ танад хатуу сургамж болно биз. Тахиада дахиагүй манай ферм. Болох л байлгүй. За одоо асуудал үссэн. Гэтэ өөрөө өндгийг авсан. Өөрөө авчаад гим зэмгүү дахиануудыг ер нь бол хилмэгдүүл, энэ бол хилмэгдүүл. Хилмэгдүүлэлт. Гэхдээ тэгэд яг хоёр хөлтөө яваад байгаа нь өөртөө бацаад яваад байгаа гэж байгаа шүү дээ, тий. Гэрчүүлдэх дург байхгүй. Наполеон яга хоёр хөл дээр явдаг чинь. Дахианууд хоёр хөл дээр явдаг. Өөрөөс нь илүү хоёр хөл дээр байгч байх хэсгүү одоо. Өөрөөс нь илүү гарахч байхгүй, өөртөө адилхан нөхөрч байх хэсгүү. Одоо яаж вэ? Хилмэгдүүлэлт. Геноцид хийж эхэлчихсэн шүү дээ. Одоо бүх дахианууд алсан. Өндөгтөө өндөггүй манай ферм явнаа. Тэгс чи өөрөө өндөгнөөс уйдцсан байдаг билүү? Өөрийнх нь тоороо нь хордлог авцсан байт. Тэгэд иргэн тойрон Наполеоны зургууд. Ян зинзин костюмтай. Пижактай. Тим зургууд олж эхэллээ гэхгүй. Тэгэд за энэ яг биштлээ гэд. Тэгжэл нэг шинэ салхи гардаг билүү? Бас хүмүүс дахиад айрдаг билүү? Яадаг үлээ. Терм нураад багстар гимтчихдээ штэ. Тэ одоо Фредрик гэд хүнд нэг терми худалдаалах гад зарах гад ч юу те. Тэ зарах гад билүү. Тэ. Тэгж байгаа гэсэн чинь нөгөө Фредрик чинь хуурамч мөнгө өгт хуурамч нөгөө чек өгсөн байдэн штэ. Тэ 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 тэ. Тэ. А энэ нэг бит хэдэд юм чек өглөө энэ чекэн дээр битсэн мөнгөн дүнг одоо мөнгө гэсэн үг юм байна гэлтэй. Тэгсэн чинь нөгөөх нь хуурамч. Хуурамч хэдэг. Хуурамч хэдэг. Тэгээ тэрнээс үүсээд нэг юм жижигэн чихүү те тэмцэл гардаг. Тэрэн дээр боксер гимтчихдэг. Тийм боксер гимтчихдэг. Тэгээд нөгөө боксерыг яадаг үлээ. Нядлаханд явуулчихдаг. Тэгтээ амьтдтай болохоор нөхдөө бид нэр боксерийг одоо эмчилүүлэхээр өмнө рүү авч явах гэж байна гэж тэгсэн чинь Бенжамин энэ хотлагт та нарт тэнэг байна да гэлтэй та нар бол тэнэг шүү боксерийг эмчилгээр авч явахгүй штэ одоо ингээд мэдлэгээр авч явах гэж байна гэд тэгээд энэ ганцхан боксер явахдаа юу гэдэг вэ Бенжамин гэж орилдог байхгүй Наполеон эзэн манд тухай гэхгүй штэ Бенжамин гэж орилдог За одоо ойлгомжтой. Энэ бишцэн. Одоо яг уу Бенжам нээлж. Ааха. Эсвэл хэнийг нээлж? Одоо яг уу. Тэгэд нэг шин яаж ийн? Унтчихс нөгөөдөл чинь бүгдээрээ найрлаа. Аас бүх гахаанууда ингээд зогсооцсон. Өөрөө ингрээр дүр медальтай. Бүх гахаанууд нь бас адилхан хувц өмсцөө хоёр өл дээр явдаг болсон байдیں۔ Бүгдээрийнх нь ингрээр дээр медаль зугаал. Мистер Джонс юм байшин дотор. Камрадс галтилж байгаа шүү дээ. Have a good одоо тий динер орой хоол сайхан зоглоцох аваа гэсэн нэ. Ингээд яг хоёр хүн шиг. Яг хүн шиг гэдэж хэлдэг байхгүй. Энэ ч юу болж байна гэдэг. Тэгэд яадгүй бүгдээрээ найраад найрлаад цогтцоодаг. Би та бүгдийг ачгсан мартахгүй гэсэн нэ. Бүх нохоонууд та арх дарс хоолор айлдаг. Нохоо нэг идэх юм бол цатхаа митэхгүй дийдэг. Гитсээ дүүртэл идээд, хитрүүлж идээд, зарим нь бөөлжөөд хордлого авах нь аваад
яадгүй согтон согтдог. Тэгэд нэг өдөр Бенжамин ерөөсөө надлаа болохгүй. Наполеон таавал байсан худалч гэдэг нь ер нь зоригддаг байхгүй. Цонхны цаанаас харсан чинь Наполеон харагддаггүй. Министр Джонс харагддаг байхгүй. Нүдээ ингээд нухалт нь штэ. Нүдэндээ ч итгэхгүй штэ. Тэгэд иргэн тойрных нь харсан чинь нөө согтоод хөвдөцсөн хаанууд нь бүгдээрээ министр Джонс болж харагддаг байхгүй. Чи юу болж байна гэд. Гэхдээ министр Джонс ийм олвол олцсон юм уу гэд. Гайхаад байдаг. Тэ бүр ингээд толгоогоос ихсэснэ. Нүрээ очиод торхтой усан дүрдэг байхгүй. Буцаж очиод сэргээд харсан чинь бүгд министр Джонс болж харагддаг. Наполеон харагдаагүй. Өөрийнх нь нүдэнд нь харагддаг. Бүх амьдтай сэрээдэг байхгүй. Ганц министр Джонс байхад яалаа? Гэтэл одоо тинчээ зөндөө олон министр Джонс болсон байна. Наполеон министр Джонсын дүр тойрсон байна. Министр Джонс Наполеон шиг болсон байна. Цүмөр яах вэ гэдэг вэ? Тэгээ яаж вэ? Жигтэйхэн сайхан нийгэм байгуулъя гэсэн байхгүй. Дарангуйлал үүссэн. Мистер Джонсос 7 доор дарангуйлагчийг сонгосон. Тэр нь ч төрийн эргэлтээр гарсан. Ардчилсан шудрах сонгуулийн дагуу гарсан. Та нар намайг сонгоо бидтэй л гэж хэлнэ үү? Би сонгуулийг ерөөсөө өөрдаагүй. Олонхын салаар би гарсан бидтэй л гэж хэлнэ. Энэ яаж вэ? Нэг мистер Джонсоос илүү их мистер Джонс боёо. Өмнөх дарангуйлагчаасаа бүр аимшигтай дарангуйлагч дотроос гаргаад ирчих. Яагаад? Яагаад нүдөө олоогүй юм бэ? Яагаад нүдөө олоогүй? Яагаад хамгийн мундаг гаргаагүй юм? Тэр фирми өөрсдийнх нь амьдтийнх нь өөрсдийн сэтгэж байгаа сэтгэлгээнээс олж байгаа. Тэник мас олон байгаа бол тэгэл дуусаа. Хинийгээ сонгох нь тодорхой байхгүй. Хулганы дундаас хулган л ерөнхийлэгч болно гэхээсээ ч муур хизээж ерөнхийлэгч болохгүй. Гахаанууд гахаагаа сонгоно. Тэр хизэж мориг сонгохгүй. Гү ядаж бодон гахаагаа удирдахч болохгүй шүү. Ямраар дүм байна? Яг тийм засаглал тогтдог. Фридрих Бастиагийн хууль гэдэг. Энэ нь мундаг хэлсэн байдаг шүү. Ямраар дүм байна? Яг тийм засаг тогтдог. Энэ бол улс төрийн амар том нөлөө байхгүй. Ер нь улс төрийн бодит үнэ юм шүү дээ. Одоо Наполеон байхгүй болсон. Бүгд мистер Джонс хуурцсан байна. Та нар очиод хар л да гэдэг байхгүй. Бүгд очиод хардаг байхгүй. Ядж байхад бүх амьтдийнхэн нүдэнд нь мистер Джонс удаж харагддаг. Энэ яаж вэ? Ийм олон мистер Джонс болсон гэж юу? Мистер Джонсоос хэд дахин илүү дарангуйлагч гарсан шүү гэдгийг одоо харуулж штэ. За одоо айх хэвээр. Бүгд дайрч байгаа. Одоо юу? Бослого. Хувьсгал. Одоо Наполеоныг хусъя гэж байгаа. Нүгэ гахаанууд танцуг. Тэгэхэр заавал дарлуулан барим байж ухаантай сайн хүмүүсээ тэднүүсийгэ золиослуулан байж ухаардаг юм байна. Зүгээр нард юм бол. Бусад үед хүн хилээд байхад авчилцдаггүй амиал бодд юм байна. Оросын ард дүмж байна уу? Монголын ард дүмж байна уу? Хятадын ард ер нь зүгээр ард дүм тим юм байна. Английн ард дүмж байна. Ер нь бол ийм дарангуулны нийгмийг ер нь туулаагүй Европын улсууд, Азийн улсууд байхгүй шүү дээ. Бүгд л туулж байгаа шүү дээ. Дарангуул гэж яг юу гэдэг вэ? Өнөөдөр ер нь хойд солонгосос жоохон тийм байх юм болов уу? Тий, хойд солонгос гэснээс хятад, хойд солонгос гэд энэ зарим улсуудад энэ Жорж Оруэллийн цохиолыг уншихыг хориглсан байт юм л. Харин тийм яг л юу шүү дээ те. Энэ улс төрийг л харуулж байгаа шүү. Энэ чинь Наполеон л байхгүй юу? Тий. Тэр одоо хятадар тэр чинь Мао Цзэдун нөгөөх нь хиймэрсэн л байхгүй юу? Аха. Зүүн засгаар ярих юм бол Сталин. Тий. Ер нь бол одоо энэ ард түмний дундаас бас нэг ийм хувьсгалч хүн гараад ирэх вэ дээ гэдэг болгоомжлолын үднээс бас хориглсан байт юм бол. Тэр энийг энэ юм байна. Нёгийг солиход өмнөхөө дордуулдаг гэж ямар үнэн үг вэ? Юу үнэхээр дорд өмнөхөөс илүү гаргадаг юм байл да дордуулчт юм байна. Нёгийг солиход ямар ч юм тийм. Найз залуугаа сонгол өмнөхөөс 7 дорыг л олно шүү. Найз өсгөөгөө солиход өмнөхөөс 7 дорыг олно шүү гэдэг шиг эхнэрээ солих юм бол нөхрөө солих юм бол өмнөхөөс дордуулдаг. Дордуулахгүй л юм шүү гэж үгээд. Үгүй тийм харин нёгийг дордуулчаад. Тэгэхээр өдөрдөгчөөс хараа.
тэнгийг сонгоно. Биш тэнгийг сольдог байхгүй. Тэнгийг галзуугаар сольдё. Галзууг дибилээр сольдог байхгүй. Өмнөхөөсөө дордуулаад байдیں۔ Яагаад ингэж гэдэг юм бол? Ер нь л зүгээр хүн солилцоо хийхэд л өмнөхөөсөө дордуулчаад байдаг. Арт өмч гэсэн мистер Джонс ямар амар дарангуул жилаа. Энэ мө дарангуулагч болчвол энэ мө байхгүй болгочул гэх тэр ферми амьтад чинь бослог гаргаж явуулсан шүү дээ. Бүр дахиж ирэх гээд тэр гутан тэмцээр хагаад явуулсан. Тэрнээс долоон доорыг өөрөөсөө гаргасан байхгүй. Энэ тэр фермийн амьтдаас өөрсдөөс нь болсон. Мажор хөгшин мажор болвол та нар одоо ийм тэгш ирэхтэй бүх амьт нь тэгш ирэхтэй ийм одоо артчилсан гэх үү дээ тийм. Ийм л одоо ийм нөхцөл байдал та нар амьдрах ёстой гэд уг нь бол энэний төлөө тэмцээ гэсэн. За тэгээд тэмцлээ хийж чадсан, ялалтаа байгуулсан. За тэгээд дараа нь бол нөхцөл байдал бүр дордч эхэлж байгаа. Тэгэхээр энэ 20 дугаар зууны түүхэнд гарсан коммунизм, фашизм, нацизм. Ер нь бол шударга ёсыг л одоо та хэд хийх ёстой гэдэг байгаа хэвгүй. Тэр бүх нийтийг тэгшхэн жаргааж болтгүй юм байна. Зүгээр л ян зэнзэн хувь тавилан ян зэнзэн өгөгдөлтэй юм байна. Хүн болгон хувьтай. Ян зэнзэн. Тэгэхээр ийм шүү дээ. Чи наттай чацаа байх хэрэгтэй гэснээр өндөр нөхрийн хөлийг цавчаад иж болохгүй юм. Чи наттай адилхан чацаа байх хэрэгтэй гэдээ намхан нөхрийг сунгаад иж болохгүй. Би одоо тийм байхад чи бас тийм байх хэрэгтэй гэсэн тийм барьцаа байж болохгүй. Би одоо нэг те би одоо нэг адилхан юм байсан юм байж чи энэ одоо наттай л адилхан нөхөр байсан шүү дээ. Тэгсэн ч одоо хашаа байшинд адилхан хашаа байшинд одоо юу хаавсан амьдэрдэг хаймар ундаг болцсон адилхан л байсан дээ шүү дээ. Ингэж болохгүй шүү дээ. Энэ чинь зүгээр коммунизм л байхгүй юу? Нийтээр адилхан байх хэрэгтэй. Чи тэр чацаа байх хэрэгтэй мө? Үгүй үсттэй. Чи тэр заавал адилхан үзмэс хэрэгтэй. Би бууцын дуртай бол чи цовийн дуртай байлаа гэж бодъё. Адилхан бууз идэх ёстой гэх юм уу? Үгүй ээ, ийм адилхан байж болдгүй. Бүх юм өөрөөр үүдэг. Тэгэхээр бүх нийтийг тэгшдгэн жаргаа гэдэг бол өстой. Утоп шүү, хутлаа шүү. Энийг бол коммунизм гинэ. Энийг Джордж Орвел амтны фермер ингээд миний те масштабын багсгаад гаргаж ирж байгаа юм байна. Болохгүй. Хон бэлчээртэл гарна. Илжиг морьч гсэн адилхан тэхэл баг. Гэхдээ хон өндгөлөхгүй. Дахиад өндгөлнө. Хон хорголно. Өхөр тугална. Бүгднгийн адилхан өндгөлүүл дээ тэгвэл. Бүгднгийн дугуллуул та. Хорголуул та. Дахианаас хийж хурхаахгүй шүү дээ. Адилхан гэж байдаг. Бүх юм ондоо. Хувь тавилантай. Гэхдээ тэнцвэрийн хууль ертөнцийн жамаар л захирагдана. Хүчээр хүнийг бүр альва амьтныг альва амьд биетнийг хизээж хүчээр жаргаадгүй. Тэр чинь өөрөө зовж зүдэрч ухаарад өөрийнхөө жаргалыг өөрөө бүтээх хэрэгтэй байдаг. Хүчээр жаргах гэж оролдож байна шүү дээ. Хүчээр адилхан байх гэж оролдож байна шүү дээ. Энэ яасан ч болохгүй. Энэ бол хүний нийгэм туршигдсан 20 дугаар зуунд ч үсээд 20 дугаар зуунда устсан нэг юм. Коммунизм, фашизм, нацизм онолтойгоо практиктайгаа түүхийн хогийн савнд хаягдлаа. Гэвч энэний үлдэгдэл, энэ туршилтын үлдэгдэл коммунист орнууд тий байсаар л байна. Оросд байсаар л байна. Монголд ч бас нэг хуучнаасаас салахгүй. Намсгаалт хэдлүүл одоо болох гээд байна. Одоо ч хэддгээр зам билээ. 21-р зам. Тий, тэгэхээр энэ зохиол маань өөрөө 20-р зам. Тэгэхээр бүхэл бүтэн 100-д амжилтсан байхад өнөөгийн нийгэмд зарим одоо дэлхийн улс орнуудад энэ байсаар л байна. Тэгэхээр амьтдаар одоо төлөөлүүлж одоо энэ бичиж байгаа энэ бичлэгийн хэлбэр өөрөө арт түмэнд одоо энэ зохиолыг уншихад их ойлгоход түгэн болж байна л да. А зүгээр одоо улс төрийн хэллэгээр ч юм уу те ингээ ягтлсан үгээр хилээд хүн унших нэг өөр. А тэр дүр өгөөд тэр дөрүүдийн амьдралыг ингээ яаж байгаа гэдгийг харуулж байгаад хүн уншаад ойлгох бас нэг өөр байгаах. Тэр зөөрлөлүүд байна. Амьтдаар зөөрлүүлж. Тэгэхдээ Наполеоныг Бенжамин унгаж байгаа биз? Бенжамин юу юм? Илжиг үстэй. Арчлагийн бэлэг тэмдэгч нэ. Илжиг аахгүй. Бенжамин ч арчлсан хувьсгалыг хийж байгаа аахгүй. Арчлаг хийж нэ гэсэн үг. Яг нь Америкийн нэгдсэн улсын тэр бэлэг тэмдэгч дэр арчлагийн бэл арчлагын намын бэлэг тэмдэг
нөө нэг илжиг байдаг. Бүгд наймт намын бэлэг тэмдэг зам байдаг гэлөө тийм ээ. Ер нь бол яг хав илжиг шиг тэнэг гихгүй. Ардчлал гэдэг бол яг л өөрийнхөө дураар эрх чөлөөтэй тийм одоо хашинч гэдэг юм уу. Тийм лээ. Гэхдээ өөрийнх нь шиг эрх ашиг зөрчигдөхөд утаан төвчдөг. Утаан төвчдөг. Төвцээр байгаа л нэг өдөр задлархал юм бол усглаа хийц гэдэг. Энэ бол яг Бенджамнар төлөөлүүлж штэ. Бакстраар биш Бенджамнар төлөөлсөн. Энэ арай бүр гажуудуулж өшөө ийзен болгож байгаа юмнууд байна. Одоо эргээд өөрийнх нь байгуулсан нийгмээс ухарч эргээд зөвлөлт нийгэмд оръё, коммунизмд оръё гэсэн Беларусь ч гэдэм юм уу. Эсвэл одоо нэг дарангуйлагчаа дахин сонгоо тэрнгүүгээр л бол бид нар болохоо байлаа гэж ягшл итгэж ш зарим ард усын ард юм. Хүний нийгмийг харуулсан зохиол ярьж байгаа болохоор улс төрчгүй. Гэхдээ улс төрийн шин чанар энэ амтны фермийг бол маш сайн гаргасан. Улс төрийн иизмүүдийг бол маш сайн гаргасан. Тэгэхээр юугаар юу хэлж байна? Ухаантай ард юм. Ухаарач тий. Ухаарах юм бол зөв удирдахч өөрсдөө гарнаа. Бити гаднаас нэг мундаг удирдахч ирнэ гэж бодоод бай. Бити Чингис хаан дахин төрөнө гэж бодоод бай. Манлайлагчийг бити хүлээгээд 70 ухамсартай. Өөрөө өөрсдөө ухамсартай. Өөрөө өөрсдөө ухаарах юм бол аливаа ард түмэн ухаарад өөрөө өөрсдөө баялгийн бүтээж хөдөлмөрлөх юм бол аянда мундаг удирдахч чинь гараад ирнэ. Бүгдээрээ бэлэнчлэг сэтгэлгээнээсээ болооч. Ойдлого тавтлогоос юм өгнө гэдэг шүү дээ. Бити тэгээ. Тэр бол уул уурхайн асуудал. Өөрсдийнхөө юм аа эхлээд чаддаг юм аа олоод чаддаг юм аа мэдээд хүн ямар нэг юм чаддаг л байгаа. Тэрнийгээ сайхан бүтээгээд улам төгөлдржүүлээд хөгжүүлээд үнлүүлээд яваачий. 76-ыг бити хараад байгаач. Зүгээр бусдыг бити гарид бусдыг бити харж амьдраач амьдрал ганц олдох он жилүүд нь те насууд чинь дууслаа. Тэгэхэр чинь энэ яаж нар тэм дандаа нэг тийм 70 ухамсартай манлайлагч хаагаад байгаа хгүй. Чингис хаан дахиад төрдөг юм байна та. Бурхан минь бидэрт пүүтэн заяа. СЖП шиг алхагч нараа цаазалдаг ийм ундаг өдөрдөгч яа манай Монгол гардаг юм бэ? Ийм их хүн хэрэгтэй. Бишээ битийдик. Бусдын эмийг л бити яар. Бусдаа бити өөрийгөө харьцуул чи бусдаа адилхан биш. Манай ард хүн бусдаа адилхан биш. Хуучинслэг үзлээс сал. Тийм биз? Гэгээр. Учир зүггүй нэг гэгээр л түрээ цинха багшид шав ороод гэсэн би ярихгүй. Зүгээр ухаараач. Аливаа эмийг бодит үннээр наану цаану ойлгодог бол аянда амьдрал жигдрээд ирэхээр ийм хүмүүсийг удирддаг хүн аянда дундаас нь төрнө гэж байгаа хэрэг. Тэрнээс чи бити гаднаасаа бити манлайлагч хаа бити нэгэн ахуй хүмүүс дахин төрн мөрнө гэсэн юм яриад тийм байхгүй. Тэгэхээр яаж вэ? Амтны ферм гэдэг бол дарангуйлын дэглэм гэж яг юу гэдэг юм? Тоталитар дэглэм, авторитар дэглэм. Юу гэдэг нь бүгдийг адил тэгш болох гэж оролдсон. Энэ яг юу гэдэг юм? Адил тэгш оролдох болохыг оролдож байгаа удирдахч нь өөрөө өмнөх удирдахчаасаа долоондор юм болж шүү дээ. Ямар амар дарангуулгч байлаа. Дарангуулгч Джонс эзнээсээ маш их юм суралцсан нөхөр байхгүй юу тэр Наполеон чинь. Маш их юм суралцчаад бүр хэд дахин илүү дарангуулж эхэлж байгаа хэрэг. Энэ бол амар. Энэ бол энийг бол амар харуулж байгаа шүү. Animal Farm. Дахин дахин нэг уншчих хэрэгтэй. Яг үнэ. Маш их юм ойлгуулна шүү. Ерөн би өнөөдөр хэлэхэд хүн болгон л уус төржөөд байна. Эхлээд амтны фермийг уншицгаа. Уус төр гэж яг юу байдгийг. Тэ? Иизмүүдийг ойлго. Коммунизм, фашизм, нацизм гэж юу юм бэ? Демократ гэж юу юм бэ? Либерал гэж юу юм бэ? Социал демократизм гэж юу юм бэ? Социализм гэж юу юм бэ? Тийм биз? Консерватизм гэж юу юм бэ? Энэ болгоно зүгээр ойлго. Тэрнээс чинь бити шуураад. Сонгол болохоор Учир цэггүй л нөгөө ард өмдөө хайртайгаа зарлана. Тэ яадаг уу? Худалдчихдаг өстэй саналаа. Бити энэ animal farm-ийн хоньнууд шиг байгаад байгаа чи. Гү тийм биз дээ. Хоньнууд шиг байгаад байгаа чи. Цөмөрөө нэг ухаарцгаах хэвчээ шүү. Аль бүх улсын ард түмэнэ гэж. Зөвхөн Монголын ард түмэд би яахан чи бид нар чи Монголын нийгэмдэрэ байга болохоор Монголын нийгэмдэрэж ичих ярил л та. Бүх улсын ард түм минь ээ. Аимшигтай дарангуул, аимшигтай нийгэмд байгуулж цагийг бити өрөө. Энэ яваа амьдрал, энэ яваа нас чинь ингээд хизүү нийгэмд өнгөрч нөө. Ухаараач ээ.
сайн сайхан амьдрий гэж бодвол өөртөөсөө эхлэе чи гэдгийг бити ийм Наполеон шиг хүнийг дундаасаа гаргаач. Дундаасаа гарахгүй тулд өөртөө жоохон сэхэрээ чи гэдгийг Жорж Орвел амьдны фирм гэдэг зохиолороос маш сайн гаргасан. Гаргаж байгаа. Яг маш сайн гаргасан. Ер нь бол маш олон одоо талын ийм одоо ухаарлаад тий зөүлүүдийг гаргаж байгаа. За тэгээд түн дээр мөн нэмэх нь бол одоо тэмцэл хийж байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ нь өөрөө энэ тэмцэл гээд байгаа. За дэлхийд дахинд бол хувьсгал тий хувьсгал. Ер нь бол яг энэ амтны ферм дээр гардаг маш олон одоо Францын хувьсгал гэж байна. Бас ингээ ард түмнээс ингэж гарч ирж байгаа ингээ хоёр. Октябрь хувьсгал байна. Тийм, тэгээд одоо Америкийн хувьсгал ч юм уу. Ер нь бол энэ хувьсгал хийх нь ер нь зөв юм уу? Тэмцэл хийх нь ер нь зөв юм уу гэдэг юм бас гаргаж ирж байгаа байхгүй юу? За тэгээд тэмцлийн үр дүнд яах вэ? А эрхчлөө тий тэр шударга ясанд хүрдэг. Гэтэ яг энэ нь бас энэ нөгөө талаараа бас ийм одоо буруу одоо хувьсгалыг одоо манлайлж байгаа одоо тэр өдөртөгч гараад ирэх юм бол бүр анх байснасаа бүр долоон доор болох ч одоо ийм аюултай шүү тий. Тэр хувьсгалыг суутнууд сэддэг, зоригтнууд хийдэг, завсрын шаарууд нь завшдаг гэж үгэдэг байхгүй. Энэ бол яг батлагдсан үнэ. Тэгэхээр хувьсгал ягаад тохироо бүрдээ? Ард түмэн хэцүүдсэн байгаа тохиолдолд аянда хувьсгал нийгэм цаг хугацаанд дуудчихний. Одоо хувьсгал хийхгүй бол болохгүй гэдэг. Хувьсгал гэдэг чинь яаж вэ? Өртгөр бүтдэг бөгөөд аливаа зүйлийг оронгоор нэргүүлдэг. Хувьсгал хийсний дараа маш хурдан хувьсгалч нараас салаач гэсэн байдаг байхгүй. Тэгвэл тэд нар чинь дахиад хувьсгал хийх гэж яваад байдаг байхгүй. Хамгийн дуртай хоол нь толгой байдаг байхгүй. Толгой нь дуртай байдаг байхгүй. Толгой залгаа яваад байдаг байхгүй тэд нар чинь. Тэгэхээр маш хурдан хувьсгалаа хийсэн бол хувьсгалчтаасаа түргэн салаад дараагийн дундыг барьсан тэр төвийн үзэлтэнэ Бенжамин шиг Бакстер шиг хүмүүст өгч ижил гэсэн үг байхгүй. Тэгвэл бол нөгөө хувьсгалчаа яг хувьсгал хийх тэр хувьсгалч хэрэгтэй. Чаддаг юм байна. Ёстой мундаг. Хийсний дараа маш хурдан холд. Тэгээ маш хурдан тэр хувьсгалчнараасаа эхлэ холдооч. Тэгэхээр яаж вэ? Баян хувьсгал хийгээд л тэр нийгэм, улс орон, ард хүмүүс бүр сүндийн байгуулс тий. Болохгүй шүү дээ. Чи маш их өртгөр хийгддэг. Хий. Яг үнэхээр яа харахгүй тэр ард түмэн хувьсгалын тохироо яаж бүрддээ? Ард түмний амьдрал хизүүдсэн. Ард түмний амьдрал үнэхээр дарангуйлын дэглэмд ороод зовсон. Тэгэхээр аянда ард түмэн босоод хувьсгал хийнэ. Хийлээ. За одоо дарангуйлагч нараас тагсан. Одоо хувьсгалч нараа холдуулчих хэрэгтэй байхгүй юу? Тихгүй бол болохгүй шүү гэдгийг бас гаргаж ирж штт. За өнөөдрийн дугаараар ярилцсан амтны ферм гэдэг ном. Номыг одоо үзэгчтэй бас ахаад нэг уншаарай, сонсоорой гэж зөвлөмөр байна. Манай зангийн аудиод сонсдог хэлбэрээр үнэгүй орсон байгаа. Тэгэхээр ер нь бол номыг одоо уншихаас гадна сонсох нь бас илүү бас гоё юм. Төсөөлөл мэдрэмж ялангуяа ийм орчин нөхцөлийг маш гоё бүрдүүлдэг. Номоо сайн ойлгоорой. Тий. Зүгээр унших биш, ойлгоорой. Тий, ер нь бол би амтны ферм номыг бол 10 жилдээ уншиж исэн. Номын сангаас жилүүдэд уншиж исэн. Гэхдээ тухайн үед бол ер нь л одоо ийм тэмцэгч удирдахч аа буруу удирдахч нь ингэж байгаа мэн амтнаа ингээ хохироож ийн гэл нэг тийм ойлголттай үлдсэн. За магадгүй одоо ахад нэг уншихад бол бас нэг өөр цаад утгаараа юу илэрхийлээ. Би одоо санала 23 таад амьссан юм ба шүү. 23 таад амьссан юм ба. Цаад утгаараа энэ ном юу илэрхийлээд ийн гэдгийг ойлгоорой. Дараад нь анализ боёо дүгнэлт хийгээрэй. Тэрс хинч уншиж шүү дээ. Би чи цагаан толгойн байраа тэмдэглэсэн нөхдүүд бүгд л ном уншиж байгаа. Энэ номыг уншичаад ойлгоорой. Бүр ойлгохыг хичээгээрэй. Тэгээд дараад нь юу гүйлээд байгаа юм бэ? Юу илэрхийлээд байгаа? Юуд болгоомжлуулад байгаа юм бэ гэдгийг нь. Тэгээд зүгээр энэ номынхаа утгыг маш сайн гаргаж дүгнэлт хийгээрэй гэж би басна. Гомороо. Энэ бол агуу бүтээл. Жорж оруулаа. Тэглэх яах вэ? За баярлаа. За өнөөдрийн дугаараа өндөрлүүлэх үү тайлаа. За тэг. За. За таны мэдхэг эхлээд яваатай. Зангаа ТВ-ийн номон дурлагсад нэвтрүүлгийн дугаар өндөрлж байна. За баяртай. Дараагийн дугаараар эргэж уулзъя. Дэд хүний нөөц ба ажилтны ур чадварыг дээшлүүлэх, ажлыг хялбарчлах, бүтээнжийг нэмэгдүүлэх 15 төрлийн бүтээгдэхүүн үйлчилгээг Монголын 100,000 компанид нийлүүлж байна. Монгол улсын хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн 95% хангаж ирсэн үндэсний компани юм. Thank you.